За сайн бацхан нэрхмэндүүд үзэгчтэй онлайн зөвлөмж нэм гараг бүртгүүлж байна та бүхэндээ. За энэ удаагийн манд дугаарт Япон улсаас оролцохоор бэлэн болсон байна. Өнөөдрийн манд зочин бас их садан зочин байгаа. Яагаад би ингэж хэлж байна гэхээр Япон улсаас оролцож байгаа зочин маань 17 настай оролцож байгаа. Тэгээд Япон улсаас яг одоо та бидэнтэй ярилцахаар бэлэн болсон байна. За сайн байна уу? За сайн байна уу? За Сэрэглан Японы хаана байгаа вэ? Японы Нирима дүүрэгт байгаа. Би 10 жилийн төгсөөд Японд суралцахаар ирсэн. Одоо Японд ирээд 3 сар болж байгаа. Тийм, Японд бол сонины хөтөлбөрөөр ирсэн. Сонинго юутан гэсэн. Тэгээ хичээл хайжуугаар Японы бэлтгэл уу? Хэлний бэлтгэл сууж байгаа. Аа, 17 настайдаа 10 жилийн сургуулийг төгссөн юм уу? 7-р ангисаа коллежд орсон. Аа, за. Тийм, тэгээ 2.5 жил сураад 11 сар төгсчөөд коллеж төгсчин готой шууд хэлний бэлтгэл сууж байгаад Монголдоо. Тэгээд өнгөрсөн оны 9 сард ирсэн байна. Одоо тэгэхээр оюутан болох гэж байгаа юм ба штэ, тий? Тий. Одоо хэлний гоцлыг төгсчүүл дээд боловсролынхаа сургууль руу орох гэсэн. Ямар мундаг юм бэ? Тэгээ ихэнхээ ойлгосонгөө сонингийн хөтөлбөр гэдэг нь ямар учиртай вэ? Тэрийг сайн мэдэхгүй. Сонингийн хөтөлбөр гэдэг нь одоо Монголоос нээшээ ирэхээр нэг сонингийн хөтөлбөр гэж байгаа. Тэгээд энэ тэр нь болохоор Японд одоо Японы бүх айлууд бараг сонио авдаг байгаа. Тэр сонингийн одоо хөргөж өгдөг. Тэгээд тэрний хайжуугаар хичээл сургалт явагдав. Тим ажил баг. Аа, тэгэхээр нэг хэсний гэрээгээр Монголоос сонингийн хөтөлбөр гэдэгт нь хамрагдаад Японд очиод хугацаа гэж байгаа юу? Японд амьдрах сонингийн хөтөлбөрийн хугацаа гэж? Сонингийн хөтөлбөрийн хугацаа гэвэл 1 жил үү? Цааш одоо сонх уугүй юу гэдгээ өөрийнхөө дураараа шийдэж болдог. Аа, за. Аа, хэрвээ чи одоо хэлний ха бэлтгэлдээ сайн сураад но хэлнийхаа төвшин ихтэй сургуульд орох бололцоо нь хангагдчих юм бол энэ хөтөлбөртөө үргэлжлүүлж хажуугаар нь сурах уу эсвэл наанаасаа шууд их сургуульд орох боломжтой болох уу? Тэр бол өөрөөх нь сонголт. Хэлнийхаа хөтөлбөрийг төгсчихсэн гэсэн сонирндоо байж лээ нэг үл байж лээ. Аа, сурна гэвэл? Сурна гэвэл тэгэл хичээл хажуугаар бас зохицуулаад явна да. Аа, за их нэг визийн сонирхаад асуугаад байхгүй юу? Аа, сонингийн хөтөлбөр гэдгээр ингээд очсон байгаа юм бол их сургуульд орох юм бол одоо нөгөө визний ангилал нь өөрчлөгдөх нь шүү дээ. Тэгэхээр наанаасаа хүсгүй эсвэл Монголдо буцаж ирж хагаад сургуулийнхаа юм материалыг бүрдүүлээ сургуульд элсэж ороод дахиад шинээр явах юм болов уу? Наанаасаа шууд орчдөг юм болов уу? Таньдаг, мэддэг хүмүүс нь тийм сонсогдсон уу? Тэр талаар сайн мэдэхгүй байна. Гэтэ ямар ч гэсэн тийм энэ чинээс бол юу байгаад болчдөг гэсэн. Аа, за за. Сонингийн хөтөлбөрт ойролцоо одоо Монголоос хэдэн монголчууд байдсан бол мэдхүү? Аа, чамтай хамт явсан. Бараг Японд байгаа хүмүүс ихэнх нь бараг сонингоор ах шүү. Өө тийм үү? Хүмүүс ихэнтэй. Аа. Тэгэл бүгд зарим нь сонингоо төгсөөд өөр ажил байгаа. Тийм. Өөр ажил хийж байгаа хүмүүс ч байгаа. Зарим нь сонингоор үргэлжлүүлээд сайн явж байгаа хүмүүс ч байгаа. Аа, за за. Өмнө нь юу энэ талаар мэдчих байгаагүй сонсож байгаа хүмүүс байна. Тэгвэл энэ Монголоос сонингийн хөтөлбөр гэдэг зүйл хэрэгжээд бас нэлээд утцсан юм байна, тий? Тийм. Яг хэдэн жил болж байгааг бас сайн мэддэг. Аха. Би бол өөр юм сайн мэддэггүй байна. За, сонингийн хөтөлбөрт хамрагдаад 17 настайдаа Японд очиод ингээд одоо ганцаараа амьдарч байгаа юу? Одоо ганцаараа амьдарч байгаа. Одоо таньдаг мэддэг хамаатан садан өдр хүмүүс байгаа юу? Хамаатан садан гэвэл Японд бол байгаа. Гэхдээ өөр өөр хотод хол хол байгаа. Аха. Байрлж байгаа гэх юм бол ганцаараа байрлж байгаа. Сонингийн хөтөлбөр нь энд ирэхээр байртай байдیں۔ Төрөөсөө байр гэх юм. Тэгээд тэр байрандаа ганцаараа. Тэгээд цалингаа аваад төрөөсөө өөрөө төлөөд хоол ундаа өөрөө бас зэгцэлж байгаа юу те одоо? Тий, одоо сонингийн хөтөлбөрөөр ирэх юм бол сургуулийн төлбөрийн нь одоо сонингийнч одоо ажилтны цалингаас нь суудгаад авчдаг. Тэгээд цаана өөрт нь бас үлдсэн мөнгө нь мөнгөөр тэгээд хоол унс хичээл номны юм унааны метроны мөнгө төрөг тэгээд бараг тавтай. За одоо тэгээд Японд очиод 3 сар болоход ямар санагдаж байна? Хэр боломж юм бэ? Японд 3 сар ирээд 3 сар болоход анх ирэхэд бол ер нь их гоё санагдчихсан. Монголоос их төсөөлөгөө итгэрсэн. Тэгээд энэ зэрсэн гэсэн яг хэвээрээ л. За сонингийн хөтөлбөрт хамрагдсан өөр бусад монгол хүмүүстэйгээ найз нөхөд байгаа талбайтай байгаа юу? Сонингийн хөтөлбөрөөр хамт ирэхэд Монголоос эхлээд цонгороо зуулчлахад нэг сургууль дортын хилний өлтгөлгээд төвийнхөнтэйгээ хамт тэгээд тэд нартай хамт сургууль дээр өдөр болгон тарддаг болохоор тэгээд сонингийнхаа талаар ярилцсан хичээлээ сонтдог хийчихсэн.
Одоо яг чамтай адилхан Япон руу энэ сонингийн хөтөлбөрт хүн ингээд хүүхдүүд холбогдмоор байна, оролцсомоор байна гэвэл одоо 15-тай 16-тай хүүхдүүд төлөвлөж байгаа бол чи юу юу зөвлөмөр байна, яах хэрэгтэй юм байна, хаана ямар газар ханддгийг, хувь хүн өөрөө Япон хэлээ бас Монгол дахь та бэлдэх хэрэгтэй байх тий. Тий. Монголоо ер нь бол хилээ ер нь сурч ивэл энэ дээр юм байл. Тэгээд Монгол ер нь багтаа нэг хилийг нэг сайн татдаг байсан. Хаяа нэг хараал. Тэгэл за Японд очиж байгаа угаасаа сурчих юм чинь гэлт юм бодталтай байсан. Гэхдээ энэ дээрээ нутагтаа сайн сурч ирсэн дээр юм байна гэж. Тэгэд энд одоо хилний хэлтгэл болохоор дандаа Япон багшнаар ордог. Тийм болохоор одоо ингээд нэг дүрм үзэж байгаа мэдхгүй юм гарах юм бол энийг ингээд ойлгохгүй байна гэж сайн хэлж чадахгүй учраас. Тэгээ Монголтой болохоор Монгол төсөөс энэ ингээд юм тэрэн дэгд юм уу гэдээ асуугаад ойлгоцох. Монголтой сайн үзэж байгаа гэсэн. Тэгвэл одооноос эхлээд явах цагаа төлөвлөж байгаа хүмүүс бол хэлний хавлтгийг сайн сураад за сонингийн хөтөлбөр гэдэг энэ зүйлээр дамжуулж явахын тулд хаашаа хандах ёстой юм бол одоо Монголд байгаа хүмүүс хитээс хитэн насны хүн байх ёстой юм гээд. Сонингийн хөтөлбөрөөр ер нь сонингийн хөтөлбөрийн тийм жуулчлалтай газрууд бол олон байгаа. Тийм би болохоор Хошизороо гэх тийм зөвчлөлтэй тийм компаниар дамжуулж ирсэн баг. Төлбөр үнөртгөн хийдэг юм. Төлбөр нь нэг ойролцоогоор нэг 13 4 сая төгрөг. Ер нь багт тийм бүх төлбөр нь нийлээд. Энэ төлбөрт нь яг юу юу багтж байгааг чи мэдсэн үү? Одоо дотор нь төлбөрт нь болохоор энэ Японд болохоор сонин тараадаг хоёр техник үүтэй. Нэг нь болохоор байк буюу одоо монголчууд хэлдэгэр мопед гэдэг. Нөгөөх нь болохоор ундаг дугуйгаар тараадаг. Тийм тэгээд Монголоос зардал мөнгө нөх юм бол жолооны үнэмлэх нэг байгаа. Тэгээд зуулцлах компани зуулцлах үйлс гэж байгаа. Тийм тэгээд онгоцны тийз гэж байгаа. Тэгээд л өөрийн Японд ирээд техний нэг сар одоо нөө ажилла хийх ажилла хийх нүгэ дадлагчаар ажиллаж байгаа болохоор тэгээд өөртөө зарчвал хоолнсны мах нэг гарын мөнгө өгдөө. Тэгээд бас нэг нилээд юм нэмэгдэл юрен тэр орчинд талт юм да. Тэгэл бас энэ чинь пах мөнгө биш нэлээ их мөнгө шүү дээ. 13 4 сая төгрөгөөр гэхлээр нэлээм бас их мөнгө төлж явах юм байна те. Аа тэгээд тэрний хариуд нь Японы улсаас зөндөө соёл сорн, хэлийн сорн бас зөндөө олон юмнууд ингээ давуу талтай байгаа учраас хүмүүс ингээ зориулт гаргаж төлөө явж байгаа бах те. Японд ирээд ер нь бол хүмүүс юм их сайн чиглсэн байгаа. Тэгээд ерөн хүмүүс нэг яс уртхуунтай. Тэгэл одоо юу нэрсэг юм. Тийм тэгээд их ажилсаг. Тэгээ ерөн их завгүй л хүмүүс хэдэ. Цаг сайн баримтлах уус. Тийм цагийг бол яг баримтлалтай. Нэг минут л хоцорсон, нэг секунд л хоцорсон бол тэгээл хоцорсон тавцсан. Аа. Тэг хоцорж ирсэн ажилласаа. Хоцорч байгаа. Хоцорч байгаа. Сайн байна шүү дээ. Япон хүмүүсийн амьдралын хэв маяг нь одоо чамд амар ялгагдж байгаа үстэй тийм Монгол хүмүүсээ. Ямар н даваа тал, юу н даваа тал юм шиг санагдаж байна? Юу н дутагдaltaй байна? Чиний харж байгаа? Япон хүмүүсийн даваа тал гэх юм бол одоо нэг цаг товлвол яг цагтаа. Тэгээд энийг хийх гэсэн юм бол яг тэр тухайн үедээ хийчдэг. Юмыг одоо тэгж хойшлуулдаг. Тэгээд ер нь их эртч хүмүүс байдаг болохоор тийм заваадтай. Тэгээд ажлыг бол тэгэл яг л хийдэг. Тэгэл манай Монгол хүмүүсийн давуу тал нь сул тал нь Японтай харьцуулахад ямар санагдаж байна? Японтай харьцуулах юм бол монголчууд маань юм тасан цогцох чадвар их сайтай. Тэгээд тийм болохоор одоо энэ тэнд ажиллаж байгаа компаниудаас одоо монголчууд энийг их сайн юм гих тийм хурдан сурдаг. Тэгээд хүнтэй одоо хүний эвийг олж харьцахтай гэсэн. Монголчууд ер нь их нэр хүндтэй л байдаг. Одоо чиний ажиллаж байгаа компанид чинь хэдэн монгол байгаа? Наадтай нийлээл 2 л байна. Хоёрхан монгол байгаа юм биш үү? А нийтдээ ер нь хэдэн үеийн ажлыг хийж байна? Танаа зөвхөн танаа компани гэхэд? Манай компани гэх юм бол яг одоо гэрээгээр ажиллаж байгаа 8 ажилтсан. Үндсэн нэг 5 6 ажилч юм байдаг. Тэгээд гэрээгээр ажиллаж байгаа ажлын одоо амралтын өдөр нь оронд нь гардаг.
Цалингийн хувьд цагаар цалин, чуу эсвэл тогтмол цалинтай байдгүй юу? Яг яаж явагдаж байна? Японд одоо сурахаар ирэхэд 7 хоногт байна уу? Сард байна уу? 28 цаг ажиллах үүтэй гэдэг норм заахаж өгчтэй. Тэгээд сонингийнх нь ажил нь болохоор яг 28 цаг дотор бариад тэгээд ажилладаг. Тэгээд сонингийнх ажлаас гадуур өөр ажил хийж болохгүй. Сонингийнх ажлыг хийх хажуугаар нэг хичээлээ. Тэгээд энэ нэр өгөх зүйл. А одоо тэгээд нөгөө найзуудтайгаа эргээд Монгол руу холбогдоод хамтдаа сурч байгаа ингээд хөвгт холбогдоход нэг тийм ингээд хүнд нэг тийм юу гардаг штэ нэг ингээд ингээд зөвлөж хэлчмээр ч юм шиг тий ингчмээр юм байш өв найзуудаа ийм юм байдгийн байна а за Японд ирсэн чи би ийм байна гэд найз нартайгаа ярьж гин нөө юуны талаар та яд ярилцж гин чи юу зөвлөж гин найзуудтаа ер нь бол энэ дээрээ ер нь тийм нэг залхуурж байгаа юм их тийм хойшлуулж байгаа хүмүүс ер нь нэх байдгүй. Бүгдээрээ л яг цаг тухайд нь хийдэг учраас найзуудтай юм их ер нь цаг тухайд нь хийж сурч байгаарэ. Тэгээ зүгэл. Тэгээ цаг сайн барьж байгаа гэж бас зүгэл. За ээж аваагаа санаж байна уу? Ээж аваагаа санаж байна. За гэр бүлээс хідүүлээ вэ? Айлын ганц эсвэл? Айлын том дөрөв нэгдүгтэй. Одоо магадгүй одоо 3 настай цэцэрлэгтэй байдаг. Оо жоох юм биш үү те. Одоо тэгэхээр чиний төлөвлөгөөгөр Монгол руу ойролцоогоор хизээ очих бодолтой байгаа. Ойролцоогоор 1-2 жилийн дараа л явах бодолтой. Чиний хувьд бол энэ анх удаа ингээд яг бие даага ганцаараа өөрийнхөө бүх ингээд нөгөө нэг асуудлыг зохицуулаад, хоол хүнс мэсээ өөрөө зохицуулаад ингээд яг анх удаа ингэж амьдарч байгаа юу? Эсвэл өмнө нь чи бас ингэж ганцаараа байж үзсэн үү? Анх удаа тэгэж. Тэгэл ер нь өөрөө тэгэл хоол хүнсээ ер нь удаа өөрөө цогтлуулна. Бүх юм хоёр нөөрэ гинэ. Тэг тэр нь ямар ах юм? Хэцүү байна уу? Эсвэл сонирхолтой өөрөө ингэ юм хариуцж байгаа учраас илүү сонирхолтой байна уу? Амар байна уу? Яг ямар байна? Хэцүүхээс илүү сонирхолтой байд юм аа. Тэгэд яг өөрийнхөө хүссэн болгоныг хийж болно. Тэгэд өөртөө цаг зав гаргаад хичээл намаа тартаа тэгэл. Японы соёл нь Европ, Америк одоо бусад газруудаас л тэс ондоо Дэлхийд юу нэг алдартай, маш соёлтой хүмүүс гэж ярьж байгаа. Яригддгийг ч олон мэдж байгаа. Тэгээд чи тийм гоё орнд одоо 3 сар байгаад бас анзаарсан зөндөл юмнууд байгаа. Тэгээд үзэж байгаа монголчуудтай хандаад гоё хэлэх, урайлах үг байна уу? Монголчуудтай хандаад хэлэхэд юмэг тэмч одоо хойшлуулахгүй, цаг тухайд нь хийгээд залхуурч болохгүй, залхууралтайгаа тэмцэх хэрэгтэй. Тэгээж л Би чиний артлыг харж байна л да. Чи гэртэ туга артлтай тайсан байгаа юм шүү, тийм? Монголоос явхдаа Монгол улсынхаа тогийг аваа явсан юм уу? Гүү ирчээд сүулт захисан. Яага захих болов? Яас? Нутгаа сонсно эсвэл? Тийм, бас ер нь нутгаа санд юм билий. Тэгээд энд ер нь тэгэл бүхэл юм нэг автоматчлагдсан гэх юм уу. Тэр миний ажилласан ер нь жоохон хүндид хүмүүс гэж ажилласан. Тэгээд Японд ер нь сонингийн хөтөлбөрөөр ирэх Yern bol ikhelee tsag sai amirtag boltog. Tgeel sunungi odo taraadag tsag gakh yum bol neg bi bolohor odo sun 3 ged yak sunungo avad gardag ailuudara. Tgeed 5:30 neg 6 murha ged 2 цаг 30 минутаас 3 цаг орчим тарат. Tgeed kirte orj irchged hool undaa hiij idched tsaiga uchad tgeed хичээлдээ яваад хичээл 9-с эхэлдэг хэлний хэлтгэл байна. Тэгээд өдөр 12 цаг тараад буцаж ирээд чайгаа уучаа. Тэгээд дахиад бас тараалт таард байх. Тэгээд өөрөө бас л адилхан нэг 6 мурга 5 авчиж орж ирнэ. Тэгээд гэрээ ханд даалгавраг хийн. Тэгээд гэрээ хинтэйгээ ярьсаар агаал нэг 8 байнгүй. Тэгээд л ер нь унтаал шүн ахаал нэгтэй. Ийм их байдалтай л үлдчихдэг баг. Тэгээд энэ байдлаар хэдэн өдөр болгоо гэж явах уу? Тий, ер нь бол өдөр болгоо. Тэгээд 7 хоногт нэг өдөр сонирмжит тийм амартаг нэг өдөр үү тий. Бүтэн сая өдөр зөвхөн өдрийн таралт байхгүй. Бусад өдөр бол яг нэг юм. Аа, хүүтэн шүн өвөрөр мөрөр энэ чинь нэлээд сэрүүхэн байх уу? Одоо бол тий өвөрөр бас нэлээд сэрүүхэн байна. Тэгээд бороо орж ирсэн, чуур голж ирсэн, газар хөдлөж ирсэн, юу ч болж ирсэн. Яг сонингоо тараагаал явж байгаа. Насан дүрэг болохоор дуугар явчих. Тэгэл Японд бол юм хүн болгоно л дуугаар явдаг.
дуу нөгөө нэг ингийн дуу ш мотортой дуу байдаг. Одоо жилт нь одоо тийм хөнгөн болдог. Хичнээн ширхэг сонин нэг өдөрт тарааж байна. Нэг удаагийн тараалтанда. Ер нь сонингийн газрууд ер нь янз янз байдаг. Аха. Тэгээд миний болохоор нэг 300 орчим сонин байдаг дундчаад. Нэг удаадаа. Тэгээд тий нэг удаагийн тараалтанда. Тий тэгээд дундуур нь одоо нэг сурчлагын хуудас маягийн тийм хүн байдаг. Тий хавчуулаад тэгээд сонингоо тараад. Газар бол яг тараадаг газара. Тэгээд зарим айлууд нь өглөө авдаг, зарим нь өдөр авдаг гэх юм уу. Зарим нь айл нь хасагдана. Тийм байгаад тоонос ч хөөрдөг. Тэгээд өдөр авдаг айл, өглөө авдаг айл гэхэд өдөр нь тараахгүй тэр айлаа алхацгаа дараах айлд тарах. За тэгээ эхний хамгийн анхны сарын цалин хизээ авсан. Тэгээ цалингаа аваад ямар санагдсан? Анхны сарын цалин 10 сард авчихсан. 9 сард ирээд ажилдаа гараад. Тэгээд 10 сард дээр дараагийн сард өгдөг. Тэгээд 10 сард авчихсан. Тэгээд Дэншаныхаа картыг зэнийглэн. Одоо метроны карт гэсэн. Метроны картыг зэнийглэн. Хоол хүнснийхаа нэг авна. Үлдсэн мөнгөөр нь тэгээд шопинг хийгээл. Тэгээд тарсан та. Тийм, ер нь бол Японд ирээд мөнгөө зөв зарцуулахгүй л ер нь тэгээд амар хурдан дуусдаг. Тэр Монголыг бодвол өртөг амар өндөртэй. Сонингийн одоо ажилласан цалин маань ер нь бол хэрэглэнд ер нь яг л бид нар одоо жишээлбэл чиний хувьд чиний бодлоо шүү за заавал хүмүүсийн бодолтой адилхан байх албагүй зөвхөн чиний бодлыг асууж байгаа. Одоо чи бид нар юу хийвэл их орондоо хувь нэмэр оруулсан их орныхоо хөгжилд хэрхэн нэмэр олж ийна гэж чи бодох вэ? Ер нь тэгээд хувийн нэг суртахунаас шалтгаална юм уу та. Ер нь Японтой ер нь харьцуулаад үзэхэд Японы ер нь залуучууд тэлтгүй ер нь хүн болгоо жоо хогоо хайдгүй ил задгаа хайдгүй. Тэгин заавал одоо гадуур явж байгаа юм аваад идэлээхэд цаасыг хаяхгүй авч явж байгаад гэртээ авчираад хогийнхаа санд хийдэг. Тэгээд хогоо яг сар болгон 7 хоног болгон яг тэр заасан өдрөө гаргаж хайдаг. Тэгээд хог болгоноо ангилдаг байгаа. Шатдаг хог, шатдгүй хог, тэгээд хумцрах гэж ангилдаг. Тэгин тэгээд ер нь их цэвэрхэн тийм бол бид ажилласан ба. Тэгэхээр бид нар бас яг энергийн байж чадах юм бол тий. Тийм тэгээд ер нь хамгийн наад захын жишээ хэлэх юм бол одоо Монголын залуучууд маань одоо хогоо ил задгаа хаяхгүй бах. Тиймэрхүү зам чанарыг өөртөө хөвшүүлбээс сурчих юм бол бас жоохон ч гэсэн хөгжиж байгаа бол. Тэхийн тулд яаж одоо тэрийг залуучуудад тэрийг суулгах юм болоо чиний бодлоор? Шууд ингээ хэлхэлээр нэг удаа сонсоод тэрийг хэрэгжүүлж байгаа хүн ер нь ховор идэх те ойлгоод мэдээд агаарнаас залуучууд манаас тэгээл өргөжлүүлээл нас цэри хаяалгаа хэвээрэл байдаг те тэгэхээр тэрүүнийг эсвэл бүр 10 жилээс нь заах хэвтэй юм болоо ээж ав гэрийнх нь сайн бүр багаас нь ойлгуулах хэвтэй юм болоо эсвэл одоо яамаар ч энэ чиний хувьд бол энийг яа юу гэж бодож байна яаж ингэж цолох юм бол миний ажилтнаар бол ер нь Японоос хөөгддөө ер нь их багаас нь одоо юмыг гингтик тигтик гэж нэг зааж өгдөг хэвшүүлж. Тим учраас ер нь манай монголчууд маань ч гэсэн айтлахан хүмүүстээ багаас нь ингээх ёстой тех ёстой гэж зааж өгөх юм хэлээд үрдүнтэй ах гэж бодсон. Чиний хүсэл мөрөөдлийн хувьд одоо ингээд хүн болгон өөр ингэс нэг мөрөөдөлтэй байгаа штэ. Тим би ирээдүй тэгнэ ингээд гэсэн. Тэр мөрөөдлөг чинь томчууд хэр дэмжиж байна. Монголд байхад нь одоо багш ч юм уу ах ихч ч нээж ав ч хамаатан садан ер нь чамаас ах хүмүүс чиний яг ингээ өсөл мөрөөдлийг хэр дэмжиж хүлээж авж байна? Ер нь их дэмждэг шүү. Тийм өсөл мөрөөдлийн төлөө сайн тэмцэхээс. Японд бол ер нь нэг тийм Facebook юуг ашиглаад байдгүй Line ашигладаг. Тэрнийгээрээ ер нь их хүмүүс л залуучууд хөшөнг бүхүүд л Line ашигладаг. Тэгээд тэрэн дээр нэг тиймэрхүү нэг юм гаргахыг тийм хориглосон байт юм шиг байна. Би тэгэж миний ажилснаар тэгж ажиллагдсан. Тэгээд тийм болохоор ер нь тэгэл хүүхдүүд нь ер нь метронд дээр явж байгаа ер нь миний ажилснаар бол хүмүүс ихэнх нь утсаа оролтно, ихэнх нь ном уншина. Тийм ер нь тэгээд бончуд бол ер нь тийм цагийг зөв ашиглаж сурсан. Цагаа одоо тэдэн цагт юм хийгээд
цагаар нь зөв зарцуулж чаддаг. Тийм юм байна. Сэрэглэн Монголд 10 жилийн ямар сургалт өгсөн бэ? 10 жилийн 104 дугаар сургалт өгсөн. А коллеж нь болохоор ямар коллеж байсан бэ? Коллеж нь техник технологийн дээд сургууль. А одоо ирээдүйд ямар мэрэгчлэлтэй болохыг хүсэж байна? Тэгээд ямар хүн болмаар байна? Ирээдүйд нисгэр орно гэж багаас ер нь бодож ирсэн. Тийм учраас энд эсхийн сургуулаар суралцсан гэж бодож байгаа. Ямар гоё юм бэ? Японд нэрээ Монгол залуучуудаас нисгэн сургуулийг төгссөн тэндээ ажиллаж байгаа зөндөө байд юм билээ шүү дээ, тий? Тий. За тэгээд мөрөөдлийнхаа ингээд төлөө эхнийхээ алхмыг хийцэн Японд очицсан, хэлийг сураад эхэлсэн байгаа юм биш үү? Тий. Одоо тэгээд цаашаанаа сайн ингээд хичээгээх юм бол одоо сургуульд орчих юм бол тэгээд юу хэм бах вэ, тий? Сайн сураад төгсчих юм бол яг нөө мөрөөдсөн ажиллаа хийх юм шүү дээ. Тий, тийм учраас мөрөөдлөнд л сайн хөтлөх хэрэгтэй. Одоо юм тэгээд Монголд байгаа залуучуудтай хэлэхэд Монголд одоо ер нь дээд сургуулиудаар зарим нь одоо өөрийнхөө сонгосон мэдрэгчлэр зарим нь одоо аав ээжийн хаа одоо гэр бүлийнхаа юугаар одоо мэдрэгчлэр сонгож сурч байгаа. Тэгээд ер нь одоо тэгээд шахалтаар орсон гэх юм уу. Одоо тэгээд ч орохоор ер нь тийм сонирхолгүй ер нь жоохон тийм итгэхгүй тийм байдаг байгаа. Тэгээд хүн болгоно л өөртөө зориг тавьдаг. Тэрийгэ биелүүлэхин төлөө зүтгэдэг. Тийм тэрний хадлуу сайн зүтгэх хэрэгтэй байгаа. Японд одоо ирэхээр бодож байгаа, ер нь төлөвлөж байгаа хүмүүстэй хандж хэлэхэд их орондоо юм чи хэлийн сайн сураад ирвэл ер нь хийхтэй шүү. Зүгээр. А мэрэгжил сонголтын үед найзууд та юу гэж сөүлмөр байв? Мэрэгжлээ. Мэрэгчл сонгох үед л ер нь тэгж өөрийнхөө хүссэн мэрэгчлэр өөрийнхөө хүссэн чиглэлээрээ сурал ер нь илүү үнэтэй. Ер нь одоо ажлын бүтээмж гэх юм уу тэр талаас илүү сайн байдаг. Ажилтай итэхтэй. Тэгээд ажлын бүтээмж сайтай. Одоо нэг зүйл хэлчихье. Тэгтэг. Тэгээд залуучуудаа одоо нэмж хэлэхэд ер нь өөртөө цаг зав гаргаад яг тэдээс тэдэн цагийн оронд тийм юм хийнэ гэд ер нь тийм төлөвлөгөө гарах хэрэгтэй. Тэгээд өөртөө ер нь цаг зав зарцуулж хөрсөн зүйлээ хоббигаа хийдэг ч юм уу. Тэгээд өөртөө ер нь тэгээд цаг зав гаргаж зарц өөртөө зарцуулах хэрэгтэй. Өөртөө тийм цаг зав гаргаад хөрсөн юм аа хийгээд ирэхээр аяндаа гартна ороод мэрэгшээд тэгээд ирдэг байна. Тэгээд ер нь амьдрал дээр гаргаж тэр өөрт нь тийм хэрэгтэй зөв дадал зуршил олддог байна. За, эстэх баярлалаа сэрглэн. За та бүхэн бидний Япон улсаас өргөцөн цачинтай хийсэн ярилцлагыг дүнгийн явууллаа. Ингээд та бүхэн таалагдсан бол бидний YouTube бодсон дээр та subscribe дараад бидний орох нэвтрүүлэг бүрийг тухай бүрт нь үзэж агаарай. А нэмэлтээр бас бонус олгон зөвхөн YouTube дээр бид нэмэлт нэвтрүүлгийг бас тавьж байдаг. Тийм учраас та YouTube бодсон дээрээс бүх мэдээллийг нэг дараа авах боломжтой. Facebook-ээс биш, YouTube хуудаснаас маань бүх мэдээллийг нэг дараа авах боломжтой. Тэгээд дараагийн дагавартал тэр баяртай.